хөтөлбөр үргэлжилж байна. Ногоон автобусны гих тодтголтой эргүй иргэн давзаалдах шатны шүүх хуралд 66 оролцогчтой үргэлжилж байна. Шүүгдэгчдийн зүгээс улсад учруулсан гих 134 тэрбум төгрөгийг барагдуулж өөрсдийн төрөнгийг улсад шилжүүлж хүлээлгэн өгөх ажлууд явагдаж байгаа юм. За мөн өөрсдөд нь оноосын ялыг хөнгөрүүлэх хүсэлттэйгээ илэрхийлжээ. Ногоон автобусны гих хэрэгтэй холбогдуулан 24 үнийг шалгаж ихэснээс шүүхээс Тэний өгөө компани захирал Ган Уягт 6 жил, Жавхланбаатарт 3 жилийн хорих ял оноосоо. Харин Монгол Улсын сайд асан Сүхбаатарыг энэ хэрэгт холбогдлогүй хэмээн үзэж цагаатгсан бол ял авсан этгээдүүдийн зүгээс давж заалдах шатны шүүхэд дахин гомдол гаргаад байгаамаа. Ийхүү энэ хэрэгтэй холбоотой шүүх хурал нийслэлийн эрүүгийн иргэн давж заалдах шатны шүүхэд 3 дахь өдрөө үргэлжилж байна. 2025 оны 10 дугаар сарын 23-ны өдрөөс эхлэн энэхүү 3 өдрийн туршийг хэлэлцэж байна. За Баянзүр Сүхбаатар Чингэлтэй дүүргийн эрүүгийн иргэн хагас шатны тойргийн шүүхийн 2024 оны 4 дугаар сарын 9-ний өдрийн шийдэх тогтоолыг эзэмшүүлж гаргасан нэр бүхий прокурорын эсэргүүцэл нэр бүхий 26 давзаалах гомдлыг үндэслэн энэхүү хэлэлцэж байна. Мөн шүүгдэгч Тэний өгөө компанийн захирал Ган Уягийн хувьд нийтэд 76 тэрбум төгрөгийн хохирол төлөх ажлыг хийж байна. Үүнд өөрийн нэр дээрх үйл хөдлөх хөрөнгүүдийг нийслэлд шилжүүлэн өгөх бөгөөд үйл хөрөнгө шилжүүлэхтэй холбоотой 2% татварын маргаан буюу 1.6 тэрбум төгрөгийн татварын асуудал үүссэн бөгөөд энэ асуудал дээр тусламж хүсчээ. Өнөөдрийн байдлаар шүүх хурлын эцсийн шийдвэр гараагүй бөгөөд хурал 66 оролцогчтой үргэлжилж байна.